За амдраллыг өөрчлөе гэж бодожжих хүмүүс олон байна. Отоохын амдраллаа сэтгэл хандмаатай. Борогдол дийлэнх хүмүүс тийм байдаг. Тэгвэл тэр амдраллыг 180 градус эргүүлж өөрчилж болох. Тим хүтэн чуудын тохионод ярна. За энэ амдраллыг 180 градус эргүүлж болох. Энэ аргын талаар бичсэн ном бол, бол Роберт Эмонс гэсэн нэ. Gratitude Works ном талхлын сэтгэл зүй гэж Япон хэлээр орчуулсан байгаа. Талхлын төлөвчлөх 21 хоногийн хөтөлбөр програм. Дэн Эмонс болвол энэ. Калифорниа их сургуулийн сэтгэл судлааны тахмын профессор байгаа юм. Тэгвэл нөгөө нэг ном нь бол Алан Скотин бичсэн Талхлын дадал журшил гэдэг ном. А таны амьдралыг хоёр дахин ад жаргалтай болгоно. Өдөр бүлгэн ад хямартай байлгах дадал журшил гэсэн юм нэртэй ном байгаа юм. Тэгвэл энэ хоёр ном бол маш их одоо хүмүүс томшигдж байгаа борлуулсан цайтай хүмүүсийн амдарт юм уу лж байгаа юм ном байна яна харган нуули их хялбархан хүм болгоны мэдж байгаа бидний өдр тусам одоо үйлдэж байгаа тэрч бил а тэр нь юу гэхтэй зэрэг талрахал бид нар бүгдл мэддэг бүгдл талрахдаг а гэтэл ууштай энэ талрахлыг жив жинкэн талрахлынх нь утгаар чин сэтгэлээсээ хийж чадчихна үгүй гэдгээр чангалах юм байна а тэр тусмаа зүгөрл одоо т халтлоор байрлуулсан живд толцсон үед л хэлдэг тийм үг биш. Бүр амьдралын журшил болгоч чадах юм бол энэ маш их ада иjit дэ өөрийн чинь амьдралыг бүр 180 градус зөрөх болчоод юм байна. Тэгээ энэ номыг сонсож ягаад миний хөвд бол маш их гун ухаарлаа. Хүмүүс таврахгүй бол маш их танарахт ихсэн. Тэр дүнд өнгөчхөн талхал байсан юм байна. А жижиг нь талхархлын утгыг ойлгож чистгэлсэн талрах чадх юм бол амьдралд ерөөс маш их том өөрчлөлт гарна. Гардгийн байна гэдгийг ойлгоод байна. Сүүлийн үед. За, өнөртри авьж үзвэл нэгдүгүүрд нь талрахлын үндэслэл. Хоёрдугаар нь талрахлын ач холбогдол. А талрахлын ач холбогдол маш их байдаг юм байна. Гурвдугаард нь болбол талрахлын хэрхэн журшил болох вэ? Хэрхэн хэл сурах вэ гэдэг асуудал. Бид нар хүмүүст талрахыг бодож байгаа ч гэсэн тэр талралтаа илэрхэж чадахгүй байгаа шээ. За тэр архийн тал. Тэгэх хэрэгэн одоо өдөр тусам талархдаг. Тийм бадал журшилтай болох уу? 21 хоногийн програм гэж ярьж байгаа шүү дээ. За одоо нэгдүгээр жилийг ярья. Эн талархал гэдэг нь бол энэ thank you гэсэн. Thanks гэсэн үгтэй. Утга дуудлагаа автаа адилхан байна. Чашин судлага үчих юм бол энэ tank гэдэг нь бол sink гэсэн үг юм л дээ. Сэтгэн бодох гэсэн үг юм бага. Тэгэхээр энэ sink гэдэг чинь Монгол хэлэнд байж байгаа бас сэтгэх гэсэн үг юм бага шүү дээ маш одо сэтгэж үзүү шттэ сэтгэх будууштай жийл үзэнэ синк уу тя энэсээ хавтарсан тенк өөрөлд талархал бож байгаа юм тя монгол хэлэнд бас галиала гэсэн үг байдаг шттэ энэ галиала гэдэг үг нь бас англи хэлэнд байж гин гратитуд гэж байгаа юм гратитуд гэдэг нь галиала гэсэн монгол үг бид нар бол галилаг дээр өнгөрөөлө гялгар чалгар болголоо гэсэн тим утгатай гэж ойлгов тадхлаа гэдэг нь тал үзээ гэж ототдаг. Ингээ монголоор ингээ тайлбарлаад ойлгоод яВДэг. Үнэн хэрэгтээ бол энэ аа ингээ олон усын хэдгдгээр бол байдаг юм байна. А таш шин судлаад явах юм бол латин хэлэгдэж юм уу? Грек хэлэгдэж юм уу? Перс хэлэгдэж юм уу? Эсвэл магадгүй хүн нүү хэлж барьжлах юм байна л да. Жий ингээд судлаад ирвэл чинь хэшин жилийн асуудал болох ч юм. Энэ ингээд орхи. А тэгэд энэ талралт хүмүүсийг бол хоёр төрөл хуваадаг юм байна. Нэг төрлийн хүмүүс нь бол одоо талархлын энэ номыг уншааг уу. Энэ утгыг ойлгоогүй юм уу сей? Юуг хэрэгтэй даа хамаарч байгаа. Одоо чи бид нартай адилхан. Хүн өөрчлөж ямар нэгэн тус үргэвтэй жиргэн хариуна. Баярла талархлаа гэд ам дэр маш хөнгөн явууха хэлжийг. Гэвч зур чин сэтгэлээс нь талархж байгаа юм уу, үгүй юм уу гэдэг нь тодорхойгүй. Тэгж одоо журшааг байх нь байна шүү дээ. Өнөөхөө бүр амьдралч одоо өнөхөр нэг маш их одоо гавьяа байг болчихсон. Өөрчлөн тус үргэвч гисэн. А тим хүн тул одоо маш баярлала талархлаа гэдээ баярлал талархлаа гэж илэт дуусах юм биш бөрөө толгойг гулэж одоо таларсаа илэрхийлэх хэрэгтэй байл шүү дээ. Ийм юмруулаа амдэрлэр өгдөө чөөхөн тэгж одоо их гүн таларх гэвэл бол нагтэлвэ шүү дээ. Ер нь өдөр тусам чсэн бүр баян одоо тэр талархлын бүр сэтгэлж үрэхээр гүн дөвшөнд мэдэрж талархтаг ийм хүмүүс байдаг гэж байгаа юм. За энэ нь болголон жирийн хүмүүсөөсөө ялгаатай хий момсигэн амтрал нь ад жаргалтай а тэгэд хүссэн болгонд бэглдэг одоо амжл гаргаж байгаа ад жаргалтай амжирж байгаа а тэр хүмүүс болоод эхлжирийн хүмүүсүүдink нь ялгаа нь юун дээр байх вэ гэвэл энэ талархал гэдэг ямиг бүр чин сэтгэлээс сэтгэлээ угаасаа гүйч тэг чаджин үгүй байноу гэхдээ н алгттай юм байна тэг лэр энэ номодын амин сүс энд дэм хэртэн татрах нь остожир хоорондоо ялгаатай байх ус ү юм байна л да хэр жиргэ одоо хурцтай татрах чинь аа тэгээд хэр жиргэнт тавтамжтай байна уу хэр жиргэний нятралттай байна уу хэр жиргэний хүрэн явжиг хамарч хатчих чинь үгэд энэ талархал болвол энэгээр ялгаатай амьдрал нь ад жаргалах уу байна амжил гарахгүй байна гэж хүмүүс бол ерөөхдөө баргал татрахт туу талархал ерөөхдөө баг мэддэг үү талархсан ч гэсэн сэтгэлээс юм биш маш өнгөчхөн тийм юм ус байдаг гидрэгэн бишдүр талархахаас илүү одоо үжин яддаг атаархтж төрхдөг доромжл доошшооддаг хүний үргэсн тусыг ач бойноог үгээс гэдэг а талархалаа босдож хайрладаг тэр мо юм талархаад яах гисэн тэр мо юмд баярлаа гэж хэллээч гисэн бид нарыг ач тус юм мэдэх бишдээ гэнгээр а ийм юм хүмус бол мэдээж эсгэл талтанд байна за тэдрэ одоо ууш та Талхархал гэдэг нь бол үнэхээр шинжлэх ухааны үндэстэй юм байна. Нэгдүгээрд бол энэ тарханаас допамин ялгардаг. А 2-р дугаард бол серотонин ялгардаг. А 3-р дугаард бол энэ окситоцин ялгардаг гэдэг. Тэгэхээр энэ нь судалгаагаар батлагдж байгаа юм байна. Тэгээд энэ допамин гэдэг бол тэр хүний сэтгэл санааг их сайжруулдаг, өөдрөг болгодог гэт юм байгаа шүү дээ. Тарханаас допамин ялгарх үед бол ерөөсөндөө маш хэд өхтэй, анхаард маш сайн төлөвлөрдөг. Янзурги хартамбк гэдэг чимээ, маншуурлах бодис чимээ. Тэ трийг хэрэглэдэг зэрэг тархнаас маш их хэмжээний допамин ялгардаг. Донцдаг. Эсвэл одоо тоглоом тоглох үед чимээ. Допамин ялгардаг. Ангаад хүнд маш их таашаал өгдөг. Тэгэхээр энэ шиг ийм допамин болов хүн талархал хэлэх үед, талархлын сэтгэлээ илэрхийлэх үед бас ялгардаг. Тогтчихсан байна л. Тэгвэл ч одоо бид нар яах вэ? Хүмүүс ямар ч тийм Допамин ялгаргуулахын тулд ямар нэг юм донцох шаардлага байхгүй болох нь шүү дээ. Ямар ч хэм тариа хөдөлгөökгүй шигсэн. Талрахлын хөдөлгөйд чадах юм бол адилхан допамин ялгарч учраас өөрөө ч ихсвчтэй болгочихно. А серотонин ч суялгах байхгүй. А ави адилхаа одоо хүний сэтгэл санааг сайжруулдаг. Урам зориг оруулддаг. За дараа нь укши туушин гэдэг одоо ад жаглын гормон байна. Бас ялгардаг. А бид нар өөрийн одоо дуртай хоол хүнс идэх юм уу дуртай хүмүүстэйгээ хамт байх ч юм уу сэтгэл талгасан юм а хийжих үед энэ ухшид тушин явгарч байдаг. А тэр шиг талархлын үед тус явгардаг юм байна. А дараахи асуудал нь юу вэ гэвэл талархт хүнээсээ маш уртнасдаг юм байна. Хүнээ би дим тламори гэдэг ихс байдаг. Эн талархаж явах үед а тэр нь устэ жирэг идвчихэж ядаг. Энэ хүмүүс уртнаслах уугүй юу гэдгийг одоо шийддэг. А тэр эс нь энэ тламори юм байна. Тэломори бодлол өрсөх хөний уртнаас устдаг эсвэлсэг. Яа энэ тэломорийг хэрвээ хөвгшрөөд гэдэг чимээ. Гэмтээдэг гэдэг чимээ. Хордоод хэлэх юм бол, бол хүн утаж хөвгшрөөд нас барна. Тэгэхээр энийг устдаж зэрэг жалуужуулах, идэвхтэй болгох гэвэл бол талархал юм байна. Үргэлж талархтаг хүмүүс энэ тэломорийн балтаж зэрэг идэвхтэй, эрчимтэй байгаа юм тод толцсон байна. Тэгэхээр маш өндөр настай урт нассан хүмүүс бол, бол, бол ерөөхдөө тийм Усстд маш их талрахдаг. Баярлаа талхаслаа гэсэн одоо үгүй маш ихэлжийдаг. Хүмүүс ямхад баярлал талрахж яВДАГ. Хүмүүс байдаг. За ингэж одоо энэ номн дор бичсэн байна. Тэгэхээр талхархлын ач холбогдлыг 5 жилтээр ярья. Нэг нь услэ зэрэг ин жинх нь одоо ад жаргалын мэдрэнгэ юм байна. Хоёр нь бол энэ бэйсдгэ сайжернэ. Гурав нь бол шуналтчл дарагдана. Дөрвөн нь ба штэ. Ану хомсрын хомстос гарна хав нь бол ялгдлын давн тулах чадвартай. За энийг нэг бүртэн маш товч дотор хай тайлбарлаад явъя. А жинк нь ад жаргалын мэдрэн. Тэгэхээр бид нар болвол маш олон жийл сэтгэл дундуур байдаг. Энийч босго төрч болохгүй. Энийч гүйч гүйч төрөөч гүйч гүйч. Энийч ходын өвчүрх гүйч ходын өвчүрх. Яг лс бүх юмд одоо сэтгэл дундуур байдаг. Гэтэл өш░т. Энэ таазырхал гэдэг юм юм итгэх юм бол сэтгэл дүүрэн амдралд мош ихсдэл ханамжтай болох юм байна. Ягаад гэвэл бид нар бол зөвхөн одоо ямар нэгэн үйл явдал босахгүй талрахдаг. Хин нэгэн хүн ач тус сөргсөх үед. Бидрэл биш та. Бид нар энэ байга жийл дээрсэн талрахдаг. Тэргээ ерөөс олж хардаг. Жийл бол бид нар гэр бүлтэй. Гэр бүлд талрах хэрэгтэй. Бид нар орон байранд амьдарч орон байрндаа талрах хэв. Бид нар гараад агаар юмсгаж ийн. Эхмээ галтэр байна. Энэ хангай дэлгэтээ баярлах хэрэгтэй. Энэ байгаа жилдээ бид нар баяр сурах хэрэгтэй гэж юм л да. Аткийн болвол хүнеш сэтгэл маш их баян бол. Жив жинкэн ад чаглан мэтэр. Бид нар дандал үгээгөө хосноо ярьж байдаг. Үгээгөө дэрчсэн юм шиг. Юуч байхгүй. Идэх хоол байхгүй, өмсөх хувцс байхгүй. Орох хорон байхгүй юм шиг. Гэтэл одоо бид нар бүгд л хоол иччихэд явж байгаа шүү дээ тэр хад идэггүй хэрвээ 7 онс юм бол бид нар бол ууврыг хүчээштэй бид нар шалдан гүжиг хүнд нэгч байхгүй шүү дээ орон гэр гү өдөө уул адаар амьдрж байгаа маш чөөх уул хатанд амьдрж байгаа хүн чсэн тэр ихтэлхийгээр орон гэр хийч амьдрж байгаа шүү дээ тэгэхээр бидэнд маш их юм байж байгаа бид нар энийг олж харахгүй байна гэсэн энийг бид нар олж харж чадах юм бол бид нар жив джинхнээс аджаргалын мэдэрнэ би бол үнэхээр ацстай хүн байж Бид нарыг төрүүлжсэн аавыг маанад байж, бид нарыг өрөөхт болж, ханий жил маанад, найд нөхд маа. Ажлын хамт олон байна. Юуч бидний тутахгүй штэ. Энэ байгаа жилэн бид нар олж хараад тэрнээд талархлаа илэрхийлэх хэрэгтэй юм байна. Төхөө юуч үсэх юм байхгүй ч гэж гаштай гэр болчихсон. Хамт байгаад л баяртай байна. Гэр бүлтэй байгаад баяртай байна. Би бинаса өсөөрөх юм баг. Би их нарт байгаад баяртай. Би нөхөртэй байгаад баяртай. Надад эрдэм жаах багштай байгаад баяртай сонсох шав оюутан соргот байгаадаа би баяртай байна. Наа гихмтэйэр. Багаад үндэн баяр соргож байгаа юм. За хоёр дугаар нь бол энэ бэйс тгэл бол яраасаа харж илтер сайжрна гэж юм л да. Талрахаа сорч ик юм бол. Ягаад үгүй зэн бэйс тгэл ягаад дөрөлтхой ик юм бол болхомдлос болж байна. Сэтгэл думдураас болж байна. Хэрвээ бусдад хэрвээ талрахыг илэрхийлэх юм бол энэ хүний буйнд маш их өөрчлөлт орно. Мэдэрлийн систем төлтө зэрэг тайвширл бий болд гэж байгаа юм байна. За энэ юу вэ туршилт хийсэн байна. 110 аюутанд хийсэн туршилтыг одоо нөмдөр тэмдэглэсэн байна. 50 аюутнаар нь бол ингээд чатрад бичүүлсэн 3 сарын турш. Талхархлын чатал. Өрлөө өдөр болго яраад. За өнөөдөр хэн талхархлаа илрхээсэн чат бичсэн бай, бичсэн үү гэдэг. Өдөр болгоч авал нэгий бичүүлээд. А улдсан 60 өнөөдөр нь ерөөсөйг бичүүлээг ингээ 3 сар судалгаа хийгээд харсан чинь 3 сарын дараа болтой жирэмтер өдөр болгон талхлахын цаха бичижсэн хүмүүс юм. Буйсд тэгэл маш сайн байсан гэж хэлмэлээ. А иймэрхүү туршилтуд их олон удаа хийсэн байна лээ чи. Энэ номоднөн дээр бол бичиж байгаа юм. А нэг хэсэг хүмүүсээр нэгэд өдрийн тэмдэглэл бичүүлээд өдрийн тэмдэглэл дээр жаавал талхлын зүйл бичижээд өнөөдрийн болсон зүйлийг учдчих юм а. Тоолсон зүйл бичижчих юм уу. Сэт байгаад бичлээ чи юм уу. Талхлын юм өдөр болгон тэмдэглэл дээр бичнэ. А нөгөө хэсгээр болтой жирэмтер Данда одоо сэтгэл дундуур жив бичих юм аа. Өдөрнөд томдл тэрэ. А нөгөө хэсэг хүмүүсэр нээсэн YouTube бичлүүлэх гөрхчихсэн байна. А ингээд гурав бүлэг хүмүүсээ тодорхой хугацаанд дараа ааж гарахлахад дандан одоо тэр бохомдол сэтгэл дундуур жив бичижсэн. А тэр хүмүүс бол улам одоо бохомдолд автсан. Би сэтгэлийн байдна улам доошсон укэс тэр ихсэмдээ YouTube-асан л. Талхраллын өдөр нь томд бичижсэн хүмүүс бол өвс сэтгэл нь эсрэгээр маш их сайжирсан. Ийм үр дүнтууд гарсан. Ийм судалгаанууд ийм олон хийсэн байх. А тэгтээ зэрэг нь амьдралдаа их идвхтэй болно гэж юм л да. Талархаа сурч ийм болвол. А яг гогтөхтэй зэрэг энэ талархлыг хийгээд сурчдаг. Тэмдэл хөтлөж сурч ийм болвол хүн шөндөө маш сайн чанартай бүхэн тухтай гэдэг аахгүй юу? А тэрнээд холбогдолтай байж магадгүй. Сайн унтаад амрч ийм болвол хүн амьдралдаа идвхтэй болно шүү дээ. Нэрд туугасан болоод хөөрсө юу ч ийх санаарахгүй. А бүх хүсэл дөрөг нь одоо унтарч байдаг. Гэ энэ тухай бол нойр бол хамгийн том хөнгөөр уралсан мөнгөс юм яраа хийсэн байгаа. Талрахлын төмтгөл хөтөлдөг. Талрахаас сурсан хүмүүс бол маш сахаар релаксэгэд. Маш сахаан тайвшраад оройн маш чанартай бүх удаа босхоч чараасган. Амьдралдаа маш их төвтэй болдог гэж байна. А тэгвэл энэ бөөй сайжрахаас гадна өвчин эмхэгчсэн эдгэн түргэн байдаг. Одоо жишээл химбл мэс засл апрацон дород гарч ирсний дараач юм уу? Буй сэрх кин их түргэн байдаг. Одоо жарам хүмус байдгийн шүү дээ. Ер нь баргал дийлэн хүмусуудтай. Өмлөгд очиж чад ерөөсөнт сэтгэл маш думдуур. Сайн мэссэнгүү, сайн үйлжсэнгүү. Өмчин чадваргүй энэ төр гээд. Тэгээ өмлөг их сольдог. Тэг тиймэрхүү хүмусуудын өвчин хөндөрдөг шүү дээ. Тэр насварж байгаа ууцочсон олон байдаг. Эмний гол нь, эмчийн гол нь, өмнгийн гол нь тэт нарын нут үндүүлсэн тэрийг эмнэж идгэе гэсэн тэг халуун сэтгэлтэй эмч наар ерөөс харахдаг. Ерөөсөл мөнгөж осон шуулж авъя гэсэн хүмүүс л байгаа юм шиг харгатдаг. Тэдлэр ийм хүмүүс юм бол ерөөс өвчтэй юм хүн төрхсх ус ширса сэжирдэг юм байл шээ. Энийг бид нар амьд хүмүүс дээр олноо харсан. Энэ номдорс бичэж байна. Тэглээр энэ эмчтэй талрахад ууж байгаа эмтэй талрахад эмэлгээс исэн үйлчлэгээ Төвлөлт нар дэнд баяр талархаад байх юм бол олчонд түргээ иддэг гэж гай. Тиймэрхүү одоо хот ховдор өнтер тусаад а тэгээд өөрийнхөө үлдсэн амьдралаа буянаа үйл дөрүүлэгэд бусдыг тусалд дэмжчих ийм ажилд орж иж явсаар байгаа идвэчсэн ийм тахал олон байдаг юм шээ. За бас талархтах хүмүүс бол бас илүү хөдөлгөөнтэй байдаг. Жирийн хүмүүсийн бодох юм бол 40 минутаар илүү хөдөлгөөнтэй байсан гэж байгаа юм. Одоо бид нар бол хөдөлгөөний хүмус таарад байгаа шээ. Я телевиз олон чагаар үжидэг юм уу? Одоо гар утс компьютерээр олон чагаар хөдөлгөөнт ийхгүй байсаар байгаа. Ингээд эрүүл мөд хохирж байгаа. Гэтэл л үүштэ энэ талхтдаг хүмүүс бол илүү ийх хөдөлгөөнттэй болдго юм байна гэдэгс туршилт харуулж байгаа юм байна. Гурм нь бол тэр шунал даргадны гэдэг асуудал байна. Тэгэхээр өөр юм байгаад жийлдэ хэрэг сэтгэл ханчгийн болвол хүн цаашаа илүү их хөсөх юм шүү дээ. Миний байгаа амьдарч байгаа энэ орон байр маар хангалттай байна. Би энэ байрандаа баяр талах чинээ. Би өөрийн унджаа машиндаа баяр талах чинээ. Би өөрийн гэр бүлдэнд баяр талах чинээ гэм болвол. Тэр тэрнээс жидив юм их күсгүү штэ. Ягаад баяр талахаад байгаа юм бэ гэвэл тэр чин өөр чин хэрэг болж штэ. Өөр чин тус болж штэ. Өөр чин ача тусаа өгсөн байж штэ. Тийм учраас би баяр талахад байна. Нэгэнт одоо байгаа юм маань надад Ахдба юу нэг өгөөд байгаа юм бол би тэрнээс жилээ юм их үсэг чаарлаа байхгүй шүү дээ. Философик ахмархан байгаа үг. Адра тийм ахд чаардлаггүй байгаа юм бид нараас солиод гаруутси байдхын сольж байгаа ч юм уу? Компьютери байдхын сольж байгаа ч юм уу? Тим жил бид нэр өдөрсм амьд нар байж байгаа шүү дээ. Гэтэл нэг ходлцсан юм юусан нэлийн тодорхой хэдэн жилийн дор өвдөр төр нэр хэрэг болсон бид нар бас 60 уус 60 болж л байгаа. Тэглээре байгаа юмдан баярл талрахгүй бүр илүү ихийг үсэд яваад байх юм болвол байх шүү дээ. Ячис төгсгөлдгүй гурсалд дөрнө өөрөөр хэлэх юм бол одоо шунал болно гэсэн үг багхгүй. А тэгэж одоо юм болгонд шунж явахгүй юм бол амтрал маань их тайван ажиглалтай байх нь ба шүү дээ. Тэгэ бараа нууц дээрх нь ухамсарын хомсолт гэдэг зүйлийг ярьж байна л да. Сая одоо ихний хэсэг дээр бас ярсан. Ярээсэн одоо сэтгэл томдор хомсолт. Гэр бүлийн сэтгэл томдор. Нийгэм сэтгэл томдор. Гэтэл тэр байгаа зүйл юм бид нар олж харахгүй байна. Багаа зүйл дэм бид нар баяр талархахгүй байна. Бид нар гэр бүл сте бид нар их нэр хөөхтэй бид нар аавчтай ажлын хамт олонтой нардах бид нарыг бид нар олж харахгүй байна бид нар дэлхийд хосхгүй байгалийн баялагтай монгол улс байна бид нарыг нэг олж харахгүй байна тэг энэ байга бүх жилдэн баяр талахаас урах юм бол хөнгөн ухамсарын хон бослоос гарна энийг ч нэлээн бол ерөөсөн банг ярддаг шүү дээ тэр нөгөө нэг сткам тал иртэ ус ичгээд а жа름 хөммос болвол натгач дүнгиж талдан хүртэл ус ийсэн байна гэж бодгоо чам л жардга Ах хэвт нэг хэсэг хүмус бол та гэж үү гэдэг. Бүр талт нь хүртэл ус ирчсэн ба штэ. Энэ надад хангалттай биений ууя гэдээ ууж боллоо. Дөнгөд талт нь хөрх хэмжээний ус ирсэн ба нэг голоо чамлаад уухгүй чангаж үх гэвдэлс байш. Тэгэхээр бид нарыг байга жийл олж харах юм бол энэ ухамсарын хөмслос гараад ад жаргалтай болно а гэж. Тэгэ дараагийн жийл нь бол энэ ялгадлыг давж тулах чадвартай болно. Бидний амьдрал бол байнга бадан дийлдэг ялдаг бүгд чид бодсноор болоод байдгүй юу ялахдах чөөрх нуурал будрл үгүй янз бүрийн амьдрал дээр тохиолдог чинь бол одоо ажилласаа халахчлаа бат ажил алдчихлаа тийм бол би одоо ажил алдчихлаа гэж сэтгэлээр ончаадаг гэтэл энийг хүстэй зэрэг талархах хүмус бол та гэж бодохгүй жаг юм л да ашгүй эн чинь мэрэгжлээн дэштүүлэх боломж өрөөд ирлээ баярлаа намайг ажилласаа алснаа би одоо энэ давшааныг ашглаад дайламдуулнаа Мөрөгчлэн дэж хийх туу тав их бодно. Аа эсвэл өштэй өөрийн танах давшаа ирж байна. Би гэдэг чинь чухам хэн юм бэ? Би энэ ажилд тохрохгүй байсан ч юм уу? Би ийм зүйл хийх хүн байгаахгүй ч юм уу? Эсвэл шал өөр мэдлэг, шал өөр мэрэгжил ажилтөр намайг хүлээж авах ч юм уу? Өөр зүйл гэж сорих хэстэй байсан ч юм уу? Тэгээ өөрийн таних ийм шанс ирж штэ. Тэм бодсоноо баярлаа гэж боддог гэж байгаа юм. Эсвэл энэ чи гэр бүлтэй хамт байх ч жаг нэмгэж штэ. Баярлаа. Ажлаас салахгүй нэг өдрулга ажилд тачлаад ийшэн тийшэн тамлтаар явуулдаг юм болвол би гэр бүлтэй хамт байж чадахгүй. Ажлаас огсондоо баярлалаа. Би одоо гэрт би гэр бүлтэйгөө хэдэ хоног сайхан байх нь байна гэж баярлах. Тийм учраас ямар нэгэн нуурал, бүтрэл орох үед, ялахдах үед хэрэв таларх сэтгэлтэй юм болвол аврах. За энэ болвол байна шүү дээ. Талархлын ача холууд. Талархх юм болвол юу юун сайн байгээд хэдэн жилээр ярлаа. Я одоо таларх сурах арга. Талархад сурах аргыг нэг 5 жилээр ярья. 1-р нь бол уг лэ болгон талархдаг. Талхлын чагсаас үг минь гарах хөстэй гэж аа. Хүн унтаж босоход орондоо байх үед эсвэл босоод эргэхдээ. Өнөөдөр би юу юу таларх илэрхийлэх хэ гэдэг бодох юм баий. Би гэр бүлтэй хүн гэр бүлд өнөөдөр талархж 싶 юм байна. А би ажил дээр очоод миний ажлыг дэмжсэн, хамтар залжсэн хүмүүсттэй Павтарх илэрхэлэх хэрэгстэй юм байна. А өнөөдөр би гадаашаа жухаалж явна. Ихтэлхийдээ баярлалдсанаа илэрхэлэх хэрэгтэй юм байна. Тэндээс энерги авах юм байна. А гээх юм теэр. Одоо жишээлэх юм бол өглөө босоод манай монголчуудын сүү чанаахаан дээж их тэнгэрд өргөдөг шүү дээ. Тэгээ энэ бол ирсэн маш гайхамшигтай зам үйл. Тэгэхээр энэ үед бол зөө дээд тэнгэр өвөтхөө энээрэг өшөтхөө энээрэг чачаж байгаа юм за төр бол болж байгаа тэр ёсч аншл юм байна. Тэгэхээр энэ дээр нэмэдэж өштэ. Эн хангадд ихдээм баярлалаа. Дээд мөнгө тэнгэрдээм баярлалаа. Мал сүргдээм баярлалаа. Гэр бол үр хөхдээм баярлалаа. Эн талархлын үг дээр нэмэд эн сачлаан саччаа чачих юм бол бас илүү хурд өнтэй юм байна гэсэн бодол толгойд орж иржээ л. Тэгэ энэ номын уучжих үед. За өнөөдр заавал шилдэг номыг сонсон доо сонсод сэтгэлөвчөндөө цаав лектар да гэх юм бол эн чинь өнөөдөр хийх ажлын талхлын часалт орж байгаа юм а гэхдээ метр ян зүрийн одоо талрах жилийг болоод трийгээ хийгээд талхлаа илэрхээлэн дэ гэдэг сэтгэлтэй гэрэгсэнхан ба ш та одоо япон айлууд бол өглөө ажилдаа явах үед одоо жишээ нь одоо нөхөрнөө ажилдаа явах үед ч юм уу иттэх юм ос яваад ирье ихнэр нь ул иттера шай яваад ирэрэй гэсэн болж байла Энэ бол бас гайхамшигтай. Япон ясчаа шал. Чив чимээг хараад явчихдаг юм уу? Чив чимээг орон ирчдэг тийм юм байна хөө. Орон харьж ирэх үед бол таа юм хараад ирлээ гэдэг юм уу? А гекметр ийм үгнүүд хэлээд. Тэгэхээр энэ дэрэ нэмэдэв шүү дээ. А талархлын дээр нэмэдэх юм бол бүр илүү гайх ба шүү дээ болно. За дараагийн гисх нь бол энэ өөтрөг жилийг тэмбэрлэх гэж байгаа юм. Тэгэхээр одоо өөтрөг жил гэдэг зэрэг позитив жилийг хэлж байгаа юм. Амдрал та холтсон цаасах хүнүүд үү тэмдэглэлд тэмдэглэнэ гэсэн үг. Тэмдэглэл гоцнохтойжиэрч ча одоо бичиг чааснаас өсөрчсэн. Тэг юм журшилгүй болчихсон хүмүүс ус та олон байна шүү дээ. Нийгэмдэр амьдарч байгаа. Насан турш хүмүүс явд болбол. А тэгвэл энэ Facebook, YouTube идэ сэтгэл өвчч болно. Жишээд л одоо миний явахыг сонсч шүү дээ. Жишэлт ном гэдэг. Тэг энэ дэр сэтгэл өвч болно шүү дээ. Би ийм юм жилий мэдлэ баярлаа гэдэг. Энэ номыг сонсоод чохчсон баярлаа. Асуудлыг шийдэх гэсэнд баярлалаа гэдэг ч юм уу. Энэ бол тэмдэглэл хөтлөх гэдэг агуулга дээр орчих юм л да. Тэг өсөг бичгээр илэрхэхэд нэг ус их чухал юм байна. Жийл бол энэ яраг эс особо байн сэтгэл бичиг хүмүүс байгаа ш та. Тэг энэ хүмүүс бол л ер нь маш идвхтэй сайн сонсч хой. Тэг сонссон жийл нултаа жирэ өөрөө нөлөөлж амьдрал нь өөрчлөлт гарч байна. Тэр бол ул тэр бичиж байгаа сэтгэл идвхтэй орлооч байдлаас ажиглаж байна л да. Тэгэн талхлын тэмдэглэлийг бол тийм сүрхээ оо хөндөч юм уу гүнжгэч юм уу? тэгж бичих бас шаардлага байхгүй. Зүгээр л одоо талархлыг үг бичнэ гэж байгаа байхгүй юу. Баярлалаа, талархлаа, ийм жилд баярлалаа, тийм жилд талархлаа гэдээ ийм талархлын үгээр л одоо хууц зүрэгэд болно гэдэг байгаа байхгүй юу. За, талархж сурах аргын 3 дугаар нь юу гэхтэй? Өөртөө талархах. Талархах нэг төв жиргэл өштэй. Ганц бусдад талархах гэв биш. Өөрийгөө бүгдэн бас талархах ёстой. Би одоо ингээс яха хүн болдорсоноо баярлалаа. Би одоо өнөөдрийн жирэгтэй эрдэм ном ичжээ гэдэг ч юм уу. Ажлын эрлийг эрхлээд ажл тарж амжирж байгаадан би баяртай байна. Өөрийн бие таа баярлаа гэж. А тэгхийн бас өөрийн бие сэтгэлд ус маш их өөрчлөлт гардаа гэж байгаа юм. А энэ бол тэр өөрийгөө хайрладаг ам биенччек гэдэг үжил биш юм баг. Тэрнэсээ бас зарчмаа ялгахтай. Өөрийгөө дээдлэх үжил биш. Өөртөө баярлах талхсан хайл. А би өнөөдөр одоо чармигаа чаг гаргаад шилдэг номыг 30 мянга сонсчлоо. Мондго ба шүү баярлала талархлаа гэд. Дөрөлтөн баярлагч юуд л маш олон байна шүү дээ. Би энэ өвчний давн дуулч чадчих таа. Баярлалаа. Би энэ хүнд ажлыг ард гарчлаа. Баярлалаа. Би энэ ярхат асуудыг шийдчихлээ. Баярлалаа. А километр одоо баярлагч юу л маш олон байна. Тэгээ өөрөө одоо баярл сурах. Дөрөвдгөрт нь болвол энэ жаргалтай байсан үеийг бодох гэж байна л да. Би тийм тийм үе тиймсах жаргалтай байсан. Урдлан төмчөнд амжилт гаргаад медал авчих үе. Тэр үеийн тэр баяр жаргалтай үе бодох. Бидний амьдралын ахшин бүр ажралтай цайн сайхан зүйлүүдээр дүүрэн байсан. Тэр бүгдийг эргэн санахаа. А гэхдээ бидний одоо амьдрал дээр ердөө толдож өнгөрсөн жагалтай зүйлүүдийг одоо уу бодож байгаа. Энэ бол амьдралч ирэх юмш маш энерги болно. Тэгээд 5 дугаар нь болвол өдөр заяа 10 минутын чаг гаргаад таларх хэрэгтэй. Талархлын чаг гаргах гэж юм л та 10 минутын. Одоо бид нар бол юу гаргаж ирэх хөքтэй жирэв өдрийг амралтын чаг гэж гаргаж байгаа шүү дээ. өдрийг нойрноо ч гэгдэх юм уу. эсвэл кичээний завсарлага гэдэг чинь юм уу? ажилтны завсарлага гэдэг чинь юм уу? ийм юмнууд бол чаг гаргаад сурчсан. тийм соёлтой болцсон байгаа. а гэтэл үгүй шүү дээ. энэ талхсны чаг гэдэг юм бирюйс. борог сонссон хүн ховр баг гэж бодож байна. тэгэхээр хэрвээ өдөрт 10 минут гаргаад талхтлын чаг гаргах юм бол амьдрал зүжиг шиг өөрчлөгдөнө. нэг хэсэг хүмүүсүүд нь бол бяцлал хийж яддаг шүү дээ. тэр бас болж байгаа юм тэгэ дэн бяцлагаа хийх үедүүд ер нь юу ч бодохгүй байх. Толгой доктор орж ирсэн энэ бүх бодлоодыг одоо ачиж арилгах ер нь юу ч бодохгүй байх нь үү бяцлагаа хийх үе. Амуийн гол одоо үндсэн шаарлах шттэ. Тэгэхээр бол тэрнтэй ер нь жоохон эсрэг гэсэн, тэрнтэй эсрэг. Энд бяцлагаа сууж явах үед 10 минутын цаг аргаад нүдэнд энад ингэ бодоосох үед. Дандаа баяр талархсан зүйлүүдийг бодно. А тэгэ талархал илэрхийлж дээ сэтгэл дотор. А би өнөөдөр шийдэг номыг сонслоо мэддэгтэй бол баярлаа а би сэтгэл бичсэн би лайк төвчйд арсан би шиэр хийж олон хүнд хүргсэн а би гэр бүлэнхэн хүмүүсттэй утсаар ярсан мессеж явуулсан талрахад төвшүүлсэн утсаар ярсандаа баярлала мөнгөлгсөндөө баярлала тэг өнөөдөр би унтаж саа амарсан амт та хоол унд ицсэн ажил төрөл сайхан гүйдгэд явж гин а энэ бүх зүйлүүдээ ингээд бодоод талрахад баярлал Тэгтэй жиргэл бий сэтгэлч маш их өөрчлөгдөж байна. Аа тэгээд хамгийн сүүлд нь яг өгтөж жиргэл орой унтахын өмнө өнөөдөр болсон, талархсан, баярлсан, гялисан энийн бүх зүйл бишид тэмдэглэсэн. Би шилдэг номыг сонссон, талархж байна. Маш чухал мэдээллүүд яолж авсан. Аа тэгээд нэг өдөр тохиолдсон, баярлсан, талархсан, аа тэр зүйлүүдээ бичсэн. Тэгтэй жиргэл энэ одоо бичих юмнууд их олон болчихсоо шүү дээ. Өглөө босготой жиргэл талархлын ягсаалт гаргана. Өдөрнө 10 минут гаргаад таларх л ирэх юм. Оройн унтахасаа өмнө төмтгэл хөтлөн. А километр. Тэгжээ энэ юм маань журших юм байгаа шүү дээ. Тэгэлэл аль боо юм и журшуулхад 21 хоног хэрэгтэй. 21 хоног хэрвээний баримтаа чадах юм бол цаашаа амьдралтаа жирэв хөвсөн гэсэн үг. Өглөө босоод нүрээ угаана, гараа угаана, шүдээ угаана. Өглөө хоолж хага идэж ууна гэхдээ айлхын ухамсаргүйгаар хийдэг зүйл болчихсон гэдэг. Тим учраас сайн байж таана. 21 хоногчар минь хэрэгтэй. А тэг юм болвол өөрөнд чи насан туршийн хөнгө болно. Тэг бид нарыг одоо хийж чадах хамгийн амархан зүйл нь орчин үед юу байна вөхтэй зэрэг YouTube юу штэ. YouTube үед өөр талхсан зүйлдер лайк таржав. Тэр чин талхархал шүд. А өдр болгон уншсан сонссон юмнах хатталд нь баярлж талхарсна илэрхилээ зүтг тавьчих. А харин Facebook интер дээр очоод хараалчаад бусдыг гоотл шүгэмжилээд Янжиргийн байдлаар эсвэл сүрэг юмнууд бичээд иргэлэх юм бол, бол, бол хамгийн сайн сайхан жийлч нь алдгадаа яг одоо талхлын эсрэг тал руу явах гэж юм гэсэн үг л гэдэг. Тим юмнас бол жаас их хэрэгтэй гэсэн үг. За энэ талхлын үрдүнгийн талбар бол энэ квантын физик. Энэ татх хүчний хувьэл энэ талас нь бас тайлурж ярсан номнууд бол байжийн. Бүх зүйл бол энэ өөрийн хүсснэр хүний бодологоор сэтгэлийн хүчээр бий болдог гэдэг нэг ойлголт юм байна. Тим уучарсан дандаа сайн сайхан жилийг бодох юм бол а тэрнийхэн хамжигэр амьдрал сайн сайхан болж өөрчлөгдөх гэсэн үг. А дандаа одоо гемтергийн тухай мэдээ мэдээл бичлэгүүд үүсдэг, сонсдог. А эсвэл дандаа чөтгөр шулам садар самун муу мохо жилийн талаар юм уншдаг, сонсдог. Тим жилд анхаар ал андуулдаг. А тэгкий болбол өөрөвчсөн тэмэрхүү байдал руу орох. А тэрнээс хар нэрэг хавах. Амьдрал тажич бөгөөд ч дэврэлхгүй. Ийм орчин руу орноогч ярьж байгаа юм. Тим учирсаа бид нар болохын дотор одоо энэ телевизөр ажогоор ярьж байгаа. Янжурийн сувгуудаар мэдээлж байгаа. YouTube-ийн хэсэгт тэр хар муха мэдээ мэдээлэлүүдийг уншихгүй сонирхгүй баг. Тим кино, тим бичлэгийг үчихгүй баг. Тэрнээс жас их хэрэгтэй. А vũч ус дандан гэгээлэг өөтрөг амьдрал ад жаргалтай болох а тийм жилдээ үуч сонирхчих хэрэгтэй гэж байгаа юм энэ татгаг хүчний хоолид байна л да юм болвол энэ хоёр тал тухагдаад ингээд соронжин орны нөлөөсээр ингээд татгарч ийдэг шүү дээ а тэрэнтэйгээ адилхан байна шүү дээ муувил мууч үзсэн тэр мууч нэг рүү татгаж ийдэг тим юм үүждэг сонирхдаг сэтгкийм болвол тэр зүг рүү нөлөөлөлдөн хэрэг дандан Хүнд баярлагдах, талархах, хүнээ сайнын олж харж яадаг, сайхныг олж харж яадаг. Тэрэнд нь баярл талархгийн болбол а тэр талын сормжин орны нууц устад орж. А тэрэнтэй ултаж яг тэр додгонд нь бас нэгдэг, нэгддэг гэж байгаа юм байна л да. Суухан нэгдэг гэдэг ан юм л да. Одоо бид нараа энэ янз бүрийн долгионуудын одоо радио гэдэг ч юм уу телевиз гэдэг ч юм гар утсан янз бүрийн долгионууд ба ш та. Энэ бол бол, бол урт долгион, богино долгион гэдэг өөр өөр таних Тэр нөхөрт урт байганы хэмжээгээр төвөггүй ажилдээд а тэрн шиг эм бэшид энэ сайн сайхан жүлчсэн тэр суугаараа тэр толгоноор холгоцод гэж байна. Тийм учраас бустыг муулах, муушах, муу юм ярих биш. Муу юм үлсэнэр биш. Дандаа бустын сайн сайхны хард баярл талархаж явах юм бол тэр энерги энерги орголгоцсон тэр гисхийн соронжин орны нулуулалт ортолшоо. А тэр орны одоод орчих юм бол өөрөнч ажлвис амьдэрч гисэн сайн сайхан байна гэсэн. Одоо миний амьдрал дээр гарсан чи басна нэг томоо өөрчлөлт юу гэвэл одоо телевизэрийг үзэж одоо миний хувьд бол их сүгүмжилтэ хандаад байгаа байхгүй юу. Энэ номуудыг уншиж судалсан дараа маш их өөрчлөлт гарч байгаа юм. Телевизэр гарч ирж байгаа хүмүүсийг хараад дандаа одоо баярлал тасгал хийж хая. Яа хүмүүс алтан метал авж ийн, төрүүл чийн. Аตт дээр жирэм баяр хүргээд баярлала талархлаа гэхдээ зэрэг байна штэ. Тэр хүний Энээр ихшгүй чи миний биед орж ирж ихнэ мэдрэгч байгаа штта. Маш сонор байгаавч. За энэ хүн барилдаа төрүүлжтэй зэрэг би баяр хүргээд сайн бариллаа. Сайн бөх вэ. Бахарх чинь. А гээ хэлэх юм бол тэр хүчнийг надад орж ирж байгаа юм шиг мэдрэгч байхгүй баггүй. Мөнгөд баян хүний бид нар хорсож үжин ядах биш. А тэр хүн тустад зэрэг баяр хүргээд бахарх юм бол адилхан өрөөчсөн тэр соронжорнохн нөлөөлөлд орхоно штта. Ийм жилд би одоо суул диуд амьд нар дээр мэдэрч байна. Телевизөр гарч ирж байгаа хөний хараад ямар гоо үзсэнтэй ямар сайхан юм бэ гэж хэрэг. Би өөрөө чсөн яг тийм болчихсон юм шиг сэтгэлд төрөж байгаа юм байна уу. Ийм гайхамшигтай үр дүнтэй кэсэг. За өнөөдөр ярьсан жилийд товч дүгнээ. За өнөөдөр Роберт Демонс имчсэн талхлахын сэтгэлжвэ гэдэг ном Алан Искот имчсэн талхлалын бодолж уршил гэдэг номын талаар ярлаа. Тэгэхээр бол амдралыг оргон гоор 180 градус эргүүлчихвэл бол талрахд юм байна. Талрахлоос илүү хүчтэй зүсэг байхгүй. Хэрвээ өөр талрахгүй хүний буулгаж ав их юм болбол талрахтын зүсгийг эргэлдэх юм бол буулгаж ав чадна. Ягаад гэвэл тэр хүмүүс өөрчөн гомдлттай байна шүү дээ. Миний сайн нь мэдгүй байна. Намайг үнэлэхгүй байна гэж. Тэр хүмүүс тэр баяр талрахтаа хэлэх юм бол тэр хүмүүс өөрчөн ч зөв ялгаа байхгүй баяр талрахж байгаа хэлнэ өмөс си ханд харч чаас ажрна. А энэ дэлхий дээр бачтаа муу хөнгөж ирсэн багц. Ямар хүмүүс байна вөхтөж эрэг. Миний сайныг олж харахгүй байна. Намайг үнэлэхгүй байна гэж гомддож байгаа. Цэцэл думдуу хүмүүс олон байна. Тэгтээ тэрийг олж хараад үнэлээд талархал төвшүүлэх юм бол бол байдал шал өөр болно. Олон жил хамт амьдэрсэн настай хүмүүсийг сургуулжсэн, сурвуулж ийм од өччихлээ. Тэгвэл тээр най гэр хурцсэн тэр настай Хүмүүс үтэй ярьж байгаа. Жийл юу байна вөхтэй зэрэг. Амьдралд хамгийн чухал зүйл чинь одоо талрахал, канша гэж ярьж байгаа л л шүү дээ. Япон нар бол. Насан турш өртч хани жил болсон гэр бүл хүнд талрахлаа гэж хэлж байна. Хэрвээ энэ талрах сэтгэл байхад юм бол амьдрал аджиргалтай байдаг юм шүү. Тэгээ хүмүүсүүд нь эрүүл урт настдаг юм шүү гэдэг ярьж байгаа юм. Аа энэ настай хүмүүсүүд бол насан турш хүлтэ зэрэг амьдралын ганцхан л одоо ёсч зүйг олсон байх ш та тэр нь юу хэвчээр талрахал юм байна гэж ийм төрлөнд турж байгаа юм. За ингээд энэ талрахал болвол шинжлэх ухааны үндэстэй юм байна. А талрахх юм болвол энэ хүний тархинаас допамин, серотонин, окситоцин гэхдээ ялгардаг юм байна. Урт наслах эссэн, теломорич гэсэн идэвчтэй юм байна. А тэгээ энэ болтой зэрэг кабантин физиктэй холбоотой та юм байна. датчих гч нэ оностой холбогддог юм байна. Тэгээд талрахлын одоо ачад уусуул их олон байгаа. За энийг одоо ярлаа бид нар бол талархдаг таларх сэглэдэг гэж бодож байгаа. Гэтэл тэр бол бас тийм биш байна. Тэр бол их өнгөч юм байна. Албар на юм байна. Их албархуу талархдаг юм байна. Жив жинкнаас чин сэтгэлээс бүр мэдэрч талархах бол хамгийн чухал. Энийн шиг ач тус хөргсөн эргэн тойрныхоо бүх зүйл эсвэл байгааж үйл. Баг гэдэг чинь бас англ үгтэй адилхан юм ба шүү дээ. Бага би бол би юм баг. Энэ байгааж үйл дэн баярлал талархах. Энэ бас их чухал уу шүү дээ. Ингэ сурах хэрэгтэй гэж байгаа юм. За ахарал тавьж сонссон та бүхэнд маш их баярлаа. Маш их талархаж байна шүү. Та бүгдийн хүчээр одоо миний шилдэг нэм YouTube-ийг оршиж байна. Сонсоод усажяв л лайк тавьч дараарай. Лайк тавтарч хад удаа болгон сэтгэл бичиж байгаарай. Уншин шүү, уншдах шүү. Харуу бичнэ. Шилдэг нэм дотор бол сэтгэл судлалын бизнесийн өөрийгөө хөгжүүлэх, эрүүл мэндтэй холбоотой олон зүйл дэр олон номнотод ярь тайлбарлсан байгаа эндээс өөрийн сонирхсон зүйл сонгоод өнөөдөр жав чаг жаван гаргаад үргэлжлүүлэн сонсоорой баярласан шүү чин сэтгэлээсээ талархаж байна